За дараагийн мэдээлэл хүргэе. Ангийн эрсдлийн үнэлгээгээр 21 аймгийн 330 сумын хэмжээнд маш их эрсдэлтэй 25 сум, за их эрсдэлтэй 54 сум, дунд эрсдэлтэй 130 сум, бага эрсдэлтэй 129 сум, маш бага эрсдэлтэй 2 сум байна гэж гарчээ. Иймээс өвлжилт хүндрэх төлөвтэй баруун аймагуд өвс тэжээлийн нөөцөө бүрдүүлэх, мал мах бэлтгэн эдийн засгийн эргэлтэнд оруулахад анхаарч эхэллээ гэж Улсын онцгой комиссаас мэдээллээ. Увс аймагт 2.7 сая орчим толгой мал өвлжиж хаваржих урьдчилсан тооцоо гараад байгаагаас нийт малынхаа 30%-ийг эдийн засгийн эргэлтэнд оруулахар болжээ. За өнөөдрийн байдлаар 160 тонн өвс, 50 тонн тэжээл бэлтгэсэн байна. Ховд аймгийн хэмжээнд урьдчилсан дүнгээр хонин толгойд шилжүүлснээр 6.3 сая толгой мал өвлжиж хаварчхаар байна. Тус аймагт 60.8 мянган тонн өвс, 3270 тонн гар тэжээл, 6790 тонн хужир бэлтгэхээр төлөвлөн ажиллаж байна. За энэ мэт өвлжилт хүндрэх эрсдэлтэй аймагуудад Улсын онцгой комиссоос ажлын хэсэг томилогдсон ажиллаж шаардлагатай арга хэмжээ авч эхэлсэн байна. Улсын болон аймаг орон нутгийн төсвийг батлахдаа нэгээс доошгүй хувийг гамшигын эрсдлийг бууруулах, гамшигын үеийн хариу арга хэмжээнд зориулах гэсэн ийм хууль байд. Тэр энэ одоо шаардлагууд даалгаврууд хэр хэрэгжиж байна гэдэг дээр мэдээллийг авч үнэлт өгөлтөө өгч дахин шаардлага бүргүүлэх ёстой. Одоо тухайн аймагуд нь баруун бүс Оросын холбооны улстай хил залгаа учраас тухайн аймаг орон нутгууд за хил залгаа бүс нутгуудаас өвс тэжээлийн хангамжийг нэмэгдүүлэх чиглэлээр аймгийн засаг дарга намс холбогдох арга хэмжээг аваад аж ахуйн нэгж байгууллагуудтайгаа хамтраад ингээд ажиллаад явж байна. 2025-аас 2026 онд өвлжилт хаваржилт хүндрэх эрсдэлтэй байгааг Улсын онцгой комиссоос эртнээс анхааруулж, аймаг орон нутаг малчин өргөх бүр өвлжилтийн бэлтгэл бэлэн байдлаа сайтар хангахыг анхааруулсаар байна. Цаашид төсөв хилцэж байгаа энэ цаг үед орон нутгууд өвлжилт хаваржилтыг хүндрэл багтаа даван туулахад шаардлагатай төсөв хөрөнгийг төсөвтөө тусгаж батлах нь чухал байгааг албаныхан онцолж байна. Улсын онцгой комисс онцгой байдлын ерөнхий газар хил гайлгээд холбогдох бүх шатны байгууллагууд хамтран ажиллаж, импортын өвс тэжээлийг хил гайлаар оруулж ирэх зохицуулалтыг хийх, малчид иргэд аж ахуйн нэгж байгууллагуудад хүндрэлт хэрэгдэл учруулахгүй байх. Ялангуяа өвс тэжээлийн үнийн хөөрөгдөл, зохиомжл, хомсдол үүсгээс сэргийлж шаардлагатай зохион байгуулалтыг хийх нь чухал байна гэлээ.